Оройн мэнд үзэгчдээ TV8 телевизээс эрхлэн явуулдаг Энэхүү тэхүү цэнгэ нэвтрүүлгийн шинэ дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Өнөөдрийн хувьд бол Батлан хамгаалахын их сургуулийн оюутнууд бас найзуудынхаа хамтаар оролцохоор ирсэн байна. За, бүгдэнд нь оройн мэнд хүргэе. За, тэгэхээр Энэхүү тэхүү цэнгээнт нэвтрүүлгийн маань дүрэм бол 5 үе шаттай явагдана. 5 үе тоглоом тоглоод нэг оролцогч нь ялагдана. Ялагдсан оролцогч урд дахь дугтуунаасаа нэгийг сугалаад энэхүү тэхүүгээсээ сонгоод шийтгэл явах байна. За, ойлгомжтой. За, бүгдэнд нь амжилт хүсье, тий. За, баярлалаа. Баярлалаа. За, тэгвэл хамгийн эхнийхээ тоглоомд орох уу? За. За, тий. За, манай хамгийн эхний тоглоом бол карт дамжуулах үе байгаа. Энэ үе нь яах вэ гэхээр та нар хүзрийн хамраа дарах гэдэг тоглоом мэднэ, тий. Дөрвөн ижлээр нь цуглуулад хамгийн түрүүнд цуглуулсан ширээн дээр гараа тавина. За, ойлгомжтой. Тэр нь яг тэрийг дөрвөн ижил эможи цуглуулна шүү. Дөрвөн ижил эможи цуглуулад хамгийн түрүүнд цуглуулсан ширээн дээр гараа тавиад хамгийн сүүлд ширээн дээр гараа тавьсан нэг оролцогч нь шийтгүүлнэ. За. За, эхлэв. За, жоохон уушаа. За, Хараач. Нэлээн хүзэрчин байрын тий. За, эхлэх үү? За. За, эхлэе. Хөө, юу яаш? Нааша. Өө, чамраа юм уу? Өгөөч. За, ордон ордон солио солио явчих тий. Ой, нэг юм. За, за. Ер нь Ер нь та нар урдаа л гараад байна. Хараарай, хараарай. За, Миний бараг. Дөрвөн Миний ч за. эможи энэ болсон байна тий. Йоо, за за за. За, сайхан байна. Үлзээ. За. За, Өлзийгийн маань нэгдүгээр үед маань ялагдлаа тий. Йоо. Одоо шийтгэлээ авахад бэлэн шүү дээ тий. За, бэлэн. За, тэгвэл урд дахь дугтуйнаас нэгийг сугалъя тий. Энэхүү тэхүүгээс өөрөө сугалах уу? За, ингэ ингэ. За, энэхүү тий. За, аваад сайхан уншаад танилцуулчих. K-pop дууны ая дээр Монгол бүжиг бүжиглэх. За. Тэгэхээр энэ яах вэ гэхээр K-pop дууны аян дээр Монгол бүжиг бүжиглэх юм байна. Ойлгомжтой Би тий. солиж болохгүй мөн. Би солиж болохгүй. За, одоо шийтгэл бол шийтгэл. Дүрэм ёсоор шийтгэл тий. За, тэгэхээр нэгдүгээр үед маань ялагдсан оролцогч маань энэхүү тэхүүгээс энэхүүгээ сонгосноор K-pop дууны аян дээр Монгол бүжиг бүжиглэхээр болсон байна. За, ингээд шийтгэлээ билээ. За, тэгэхээр энэхүү тэхүү цэнгээнт нэвтрүүлгийн нэгдүгээр үед маань ялагдсан Өлзий шийтгэлээ сугалснаар өөр дууны аян дээр өөр дуу дуулна гэсэн нэг тийм шийтгэлийг авахар болсон байгаа тий. За, тэгэхээр энэ ямар дуу байх вэ гэхээр Самсараг мэднэ тий. За, Самсарагийн аян дээр Намсрай нуруун дурлан дурлан хайрламаарыг дуулах юм байна гэж. За, баярлалаа, би дуулчихнаа. За, баярлалаа, би дуулчихнаа. Царай мараа өнөө өөртөө. За, энэ дуу нэ. Жамаагийн бүжиглэдэг. За. За, эхлэхэд бэлэн үү? Тий. За. Дуулан дуулан жаргамаар сайхан дуу байна. Дурлан дурлан хайрламаар гоёхон бүсгүй. Хүнээ хүнээ болзомоор хүний алаг үрээч. Бүрэн хүрхэн зүрхийг буйлаглуулах нь юуных вэ? Энэ гоёхон би нэшүрэгдэнэ. Элний чинь энгэрээс гангийн үнэр сэнгэнээд байна. Гизэгний чинь нүцүү сэрэл хөдөлгөөд байна. Гин гин сэтгэл минь чамайг харахаар догдлоод байна. Хараад хараад ханамгүй сайхан хавцас байна. Хайлан уяран суумаар айлхан бүсгүй. Яран яран уулзмаар хүний алаг үрээч. Ямар янтан төөргөөр чамтай би уулзрав. Гоё дуулаад байгаа юм шиг байна. Энжин гоёхон цэцгэс би нэ чинь энгэрээс гангийн үнэр сэнгэнээд байна. Гизэгний чинь үзүүр сэрэл хөдөлгөөд байна. Гин гин сэтгэл минь чамайг харахаар догдлоод байна. За, 2-1 тий. За, шийтгэл бол амжилттай авлаа. За, ямар хөө юм? Хэцүү байна. Хэцүү. Гэхдээ бас аяа алдсангүй тий. Аяа алдсангүй бариад дууслаа. Нэгдүгээр үе маань энэ хүрээд өндөрлөж байна. Ингээд эргээд хоёрдугаар үеэр болцоо. За, Энэхүү тэхүү цэнгээн нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе эхлэхэд бэлэн болоод байна. За, манай хоёрдугаар үе маань ямар үе байгаа вэ гэхээр түргэн хэллэгийн үе байгаа. Та бүхэн бүгдэнд нэг нэг яг адилхан түргэн хэллэг өгнө. Та бүхэн яг минутанд тэр хамгийн удаан уншаад хамгийн олон алдсан нэг оролцогчийг шийдвэрлэнэ. Хамгийн удаан уншаад аа. Тийм. Түргэн хэллэгийг хамгийн удаан уншиж бас хамгийн олон алдсан. Уншаал. Тийм. Тэр миний өгсөн түргэн хэллэгийг 3 удаа давтаж унших юм. Ойлгомжтой тийм. Тийм. Ойлголоо. За, одоо энэс эхлээд түргэн хэллэгээрэй. Одоо хараад шууд. Шууд яг миний харсан цагаар шууд уншина. Бид нар харж болохгүй юм уу? Та нар яг өөрийнхөө ээлжин дээр харна. За, түргэн уншина шүү дээ тий. Аха, түргэн хэллэг. Гурав шууд гурав дараалаад. За, цаг явсан. Ийм сайхан гөлөр гөчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар гөлөр гөчөр гөлтөр балтгар хонхор хотгор гүдгэр хонхор гү. Тэгэр газар биш гээд өөр ямар янзын гөлөр гөчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр хөнхөр газрыг гөлчөр гөлчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлөр гөчөр гөлтөр балтгар хонхор хотгор гүдгэр хонхор хөнхөр газрыг гөлөр гөчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар биш гээд өөр ямар янзын гөлөр гөчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газрыг гөчөр гөлчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлөр гөлчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газрыг гөлтөр гөлөр гөлчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар биш гээд өөр ямар янзын гөлөр гөлчөр гөлтөр балтгар хотгор гүдгэр хонхор хөнхөр газар газрыг гөлөр гөлчөр гөлтөр балтгар хонхор хотгор гүдгэр хонхор хөнхөр газар гэх юм бэ. За, 50 секундэд 9 алдсан. Би бас яг хажууд нь давхар тоолоод явж байгаа. За, 50 секундэд 9 те туснаас. Одоо нэлээс удаж болохгүй те олон алдаж болохгүй. За, эхлэв. За, яаж цаг харна. За, явсан. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлчгөр гөлтгөр батхар балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлчгөр гөлтгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлчгөр гөлтгөр гөлтгөр балхар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. За, бас 50 секундэд 7 алдлаа. Гэхдээ арай бага алдсан тий. За. За, Өлзий. За, миний. Цаг явсан. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлчгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар нэг ойлгомжтой гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хонхор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр балтгар хонхор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хонхор хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлчгөр гөлтгөр батар гөлтгөр батар. Юу даа. Хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтар балтгар хонхор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтар хонхор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. За, Баяр 1 минут 5 секунд 16 алдаж манай шинэ амжилтыг болоо. Тэгээ шийдвэл. За, одоо манай дараа төгөлдөр. Одоо Өлзий дотроо юугаар алдаасаа гэж залбираа байна. Алдаасаа. 16 алдаж минут 5 секунд тий. За, явсан. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар За, жоохон удаан хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар Тэгээ миний хотгор гүлгэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүлгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр Тэгээ өөртөө заа хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлчгөр балтгар. Хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гүлгэр гөлчгөр гөлтгөр балтгар гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг өөр гөлчгөр гөлчгөр гөлтгөр балтар балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэсэн бэ. Йоо. За, үлдээд бас баяр хүргэе те. Үлдээд бас баяр хүргэе. Минут 15 секундэнд за би алдааг нь 16-аас дээш гараад ирэхэд тоосонгүй. Би үнэхээр шинэ амжилтыг бас ээлж дагуулan бас давуулаад. Би яг нэг тоо оноод өгөхгүй энэ хоёр маань бол 16-аас дээш. Харин би 16-аас дээш нь бүр яг нөгөө цагаа хараад юу билээ босоод та. За ер нь бол тэгээд дээшээ бас нэлээ явсан байхаа тий. За яг нэг 20 гэл бол. За, уншаад билээ. За цагаа хараа яаж байгаараа. За явсан. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр голтгор гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? Ямар газар гэнэ? гэнэ? Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хонхор хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүнгэр гүнгэр Гүнгэр. Хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар Ямар газар? Балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ? За минутан дарангуй. За. Бас төгссөн тийм. Төглөө. Төгсөж байна. Бас чинь хурдан уншсан тулдаа юм боллоо тийм. За. За амжилт. Уншаад билээ. За билээ. Яг сэтгэл санаа бэлдэж байгаа юм. За эхэлсэн. Ийм сайхан гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар Төгөлдрөө одоо эвлэгдээ эвлэгдээ. биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор гүдгэр хүнхэр газрыг гөлчгөр гөлтгөр гөлтгөр балтгар яадаг ямар ямар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлтгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлтгөр гөлчгөр гөлтөр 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 балтар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлтөр гөлчөр гөлтөр балтар хотгор гүдгэр хонхор гүдгэр багас газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. Ийм сайхан гөлгөр гөлтгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газар биш гээд өөр ямар янзын гөлгөр гөлчгөр гөлтгөр балтгар хотгор гүдгэр хонхор хүнхэр газрыг гөлчгөр 18 алдсан. Гөлгөр гөлчрөг 19 гөлгөр гөлчрөг Би 20 20 хотгор гүдгэр хонхор хүнхэр газар гэх юм бэ. За төгөлдөртөө бас баяр хүргэе те. Минут 25 секунд. Бол Йоо. Адилхан 20 алдсан. Яа. Энэ бүр Адилхан юм уу? 20. Гэхдээ гол нь уншсан хугацаа нь чиний хамаагүй илүү. Энд чинь минут 15 секундэнд 20 алдсан бол энэ чинь минут 25 секунд болчихлоо тий. Алдсан тоонууд яг тэнцсэн. Эрдэнэбилэгийн хувьд за шийтгэл авахд одоо бэлэн биз дээ тий. Уул нь эхэндээ нэг овоо эрчтэй эхлээд төгөлдөр ч бас шийтгэлтэйг эвлэрч исэн байх бараг. Сүүл рүүгээ ярьсан эрчээ алдчихлаа. Тэр бодсон болтлоо төгөлдөр угаасаа би угаасаа ингэ тий. Гэхдээ энэ яг нэг сүүлийн хэсэг нь хэцүү юм байна ч За. гэж. Сүүлийн тийм ачаа. За Эрдэнэбилэг юу сугалах уу? За. За сугалаа. Их ягаан өнгөнд тахтай байлаа. За, инкү тэкүгээсээ сугалъя. Сонгоё. Тэг. За, юу чи? Гуриланд нүүрээ дүрж ямар ч хамаагүй дуу дуу. За, гуриланд тавтай гуриланд нүүрээ дүрээд ямар ч хамаагүй дуу дуулах юм аа тий. Шийтгэл авахад бэлэн үү? За, тэгэхээр хоёр дахь үеийнхаа шийтгэлийг бүгдээрээ үргэлжлүүлээ үзцгээе үү? За, тэгэхээр хоёр дахь үед маань ялагдсан Эрдэнэбилэг маань шийтгэлээ авахад бэлэн болоод байж байна тий. Дуулах дуугаа бодоод олцсон. За, дуулаад аймар итгэлтэй амар л гарч байгаа гоё дуулна тий. За, шийтгэлээ. За.. Тэгвэл шийтгэлээ биелүүлье тгөө. Яг юм уу? Аа, шууд дүр. Бүр дөрөвтэй болохоор дээр дээр нүүрнийхээ хэвийг гаргана гэдэг байгаа шүү дээ. Хоёр хуваагаад дүр. болохоор ардаас ардаас. Тэгч. Доош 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 доош. За. За. За, бас одоо камер руу гарч байгаа даа. Камер нь хаана? Ийш яага. За. Мамондаш. Манай хоёлоо тоо. Камер руу. За, дуугаа хүсэн дуу тий. Аав ээж хоёрыг авчирсан цоглог биш шүү. За, нэвтрүүлгийн маань хоёрдугаар үе энэ хүрээд өндөрлөө. Дараагийн үеэр эргээд болцъё. За, энэхүү тэхүү зингээ нэвтрүүлгийн маань 3 дугаар үе эхлэхэд бэлэн болоод байна. За, юуны түрүүнд бас 2 дугаар үед байна шийдвэрлсэн. Эрдэнэ хэлэг маа тий. Бас сайхан сэтгэлийн үг хэлэх байгаа тий. Яаж сэтгэл юм хэрэг тий. Зүгээр өнөө, зүгээр өнөө. Нүүрэн дээр чи бараг гурил зур. А мөнгө орсон юм шиг нүүрэн. За, тэгэхээр манай 3 дугаар үе бол шүлгийн үе байгаа. За, бүгднгийнх нь сайн мэддэг бас тий. Яруу найрагчдын багасаа яг ингээд уншиж өссөн шүлгийг дугтуйн дотор нэг нэг үгээр нь салгаж хийсэн. Салгаж хийснийг 3 минутын хугацаанд эвлүүлж шүлгээ болгоно. За, цаг авсан. Цаг дуусахад 30 секунд үлдсэн шүү. Цаг дуусахад 30 секунд үлдсэн. Тэр ижийтэйгээ Чихэр энээд хоёр бялуусан тэр жилийн Чи өөрийнхөө болчихсон юм уу? Аа, за ямар гоё юм бэ. Энэ зүгээр юм биш үү? Тэр энээд хоёртой болсон. За, цаг дуусахад 10 секунд. Цэцэг бид хоёр 5 секунд. Цэцэг бид хоёр нар өгсөн тэр жилийн. За, цаг дууссан. За, ширээн дээрээс гараа авцгаая. За, ширээн дээрээс гараа авцгаая. А болио. За. За, Батбаяраас эхлээд шүлгээ уншъя те. За, өөрийнхөө нэг сайхан шүлгийг уншиж. За, нэг чанга дуугаар. За. Хүмүүний хорвоо дүүрэн нэг хүйтэн шагналаа тарааж шиг бутархай лангуунд мөнгө мэднэ бусдын энэхүү баясаар нүддэг байна. Батбаяр, чиний шүлгийн хувьд ямар шүлэг байсан бэ гэхээр бусдын лангууд энэхүү шагналаа бутархай мөнгө шиг тарааж хаясаар хүйтэн хорвоод нэг мэдэхнээ хүмүүний ер нүцгэрдэг байна гэд. Чойрмын залуу нас шүлгийн хэсгээс байсан байна. За, өөрөө шинэ шүлэг зохиосон тий. Батбаярын шүлэг. За, ямар шүлэг бичсэн бэ? Божигны боолтоор санаа алахад эхийн сүй минь тагнаа дамталгаж аг салхины үзүүр хоолой даргасан. За, энэ бол Овоогийн лавлын боржигны портал хэлдэг байсан тий. Санаа алдахад эхийн сүй тагнаа дамталгаж салхины үзүүр зэл аг хоолой даргасан боржигны портал нэ гэсэн шүлэг байжээ. За, тэгэхээр бас би өөрийнхөө бас найруулад энэ манай хоёр шүлэгч маань бас дараалал суусан. За, хөлчгийн За, миний хувьд гэх юм бол би эвлүүлж чадсангүй. Эвлүүлж чадсангүй. Шийтгэл авахд бэлэн үү? За, үлдсэн дээ харъя да. Үлдсэн дээ харъя да. За, өөрийнхөө яг эвлүүлсэн мөртөө уншиж ирэх үү? Чихэр инээд хоёртой бялуусан тэр жилийн наадам. За, энэ бол бас Боовгийн лхагва сурангаа ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам гэдэг шүлэг. Ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам, цэцэг нар хоёртой бахарцсан наадам, ижийтэйгээ үзсэн тэр жилийн наадам, чихэр инээд хоёртой бялуурсан наадам гэсэн. За, Төрдөн бүтээжээ. Төгөлдөр за шүлгээ уншъя. Хөрсдийн амьдрал алсан хөлжүүхэн зүрхийн шалтгаан мөн үү? Дугуйны сүүдэр шиг дээгүүр дайраад өнгөрсөн. Тунхан удаан залуу нас юм. За, болсон. Бараг За, тэр бас бараг л болсон байна тий. Хөрсдийн амьдрал хөл алдсан хөлчүүхэн зүрхний минь толтон дээгүүр шувууны сүүдэр шиг дайраад өнгөрсөн шунхан улаан залуу нас гэсэн шүлэг байсан тий. За, ерөнхийдөө манайхан болчихжээ. Шийтгэлээс хол. Үлзээ. За, шүлгээ. За, Цомоо шүлгээ уншъя тий. Би болохоор эхлээд тайлбар хэлчих. За, энэ шүлгийг Мэдэхгүй юм байна. Мэдэхгүй болохоор нөгөө логик нь болохгүй. За, тэгээ өөрөөр зохиосон тий. За, өөрөө найруулж. За, манай зохиолч Цомоогийн шүлэг. За, уншъя. Чамаараа ханьтай сайн гоё. За, инээхгүй шүү. Шүлэг уншиж байгаа хүн чинь инээхгүй шүү тий. За, чамаараа ханьтай сайн гоё нь үнэний туулснаа цэг цэг цэг. Үүрэн чулуу тэмтэрч дэрлэхдээ үхэлт хүртэл гайхуулна үүлийн өргөө хорвоо бүтээл үүрэн би хоёр юм. Зүг. За, чамаараа ханьтай сайн гоёноо. Үнэнийг туулснаа үүрэн чулуу тэмтэрч дэрлэхдээ үхэлт хүртэл гайхуулнаа. Үйлийн өргий хорвоо гээд цэг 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 гэж хийсэн юм байна тий. За, энэ бол бас Боовгийн лав гэсэн байна. Чамаараа би гоёно гээд үүрэн үүрэн тэмтэрч үнэний чулууг дэрлэхдээ үйлийн өргөний сайн ханьтай явснаа үхэл хүртэл гайхуулж чамаараа би гоёно гэсэн. Шүлэг байжээ. За бас ер нь бол дандаа ер нь бол ингээд хараад дандаа найрагчтай байгаа юм биш тий. Өөр өөрсдийн гэсэн шүлгийг өөр өөрсдийн гэсэн уран бүтээлийг тавьсан тий. За, манай Эрдэнэ дэлхийн хувьд дэлгэн уншия. Аав нь хүүгээ согтуу явахыг үзлээ. Аманд багтдаг байсан хөөрхөн хөл нь гэлээ. За, бас итгэвч жаргалтай хоёр мөр хэвлүүлсэн тий. Хөлзий. За, тэгэхээр ямар шүлэг байсан бэ гэхээр бас Боовгийн сурангай хүүдэн унших шүлэг байсан. Аав нь хүүгээ согтуу явахыг үзлээ. Азгүй хүн ээ би. Аманд нь багтдаг байсан тэр хөөрхөн хөл нь агуу орчлонг онож ядан тэмцгэнэ гэсэн. Мөрөөжээ, дүр мөртэжээ. За, тэгээ шийтгэл бол тодорхой. Өлзий дээр. За, тийм. За, Өлзий тэгвэл өмнөх дугтуунаасаа суусан. Ико тико. За, тэгээ. Тэгээ. За, тэгээ л гэдэг байгаа тийм. 1 литр 1.5 литр кола нэг амт байгаа. Оо. За, 1.5 литр кола нэг амт байгаа. Тийм миний Миний шийтгэл байсан байна. Сайн уу? Тийм. 3 дугаар үед маань ялагдсан. Өлзий маань энэхүү тэхүүгээс тэхүүг нь сугалснаар 1.5 литр колог нэг амтгаагаар уух шийтгэлийг авахад бэлэн болжээ. За, уун өстө. За, мэдэхгүй. Яг нэг амтгаа. Колаг нэг ууж үзэж байгаагүй байна. Одоо үзэхээс би хэлсэн шүү дээ. Шүлгээ жаахан хэвлүүлсэн бол тий. Яг худлаа үнэсэн дээр. За. Хэлээд. За, шийтгэл авахад бэлэн. За, бид тэр За, энэхүү тэхүү зингээ нэвтрүүлгийн 3 дугаар үед маань ялагдсан Өлзий маань шийтгэлээ авахад бэлэн болоод байна. 1.5 литр колог нэг амьсгаагаар уух. Шийтгэлээ авахад бэлэн болсон байна. За, бид тэр. За, шийтгэлээ хүлээж авлаа. За, ямар эхлэв үү? За, За, эхлэе. Барахгүй байна. За, одоо нарийн. Хоёр одоо туслах уу? Зүгээр. Яг яг өөр төлөлтөө нэ. Төлөө өөр тэгээ пауз Чи нэг уугаад эхлэх юм бол шууд пауз чи өөрөө шийдэх юм. Тэгэхээр шийдэх юм чадахгүй. Тийм шүү. За, ер нь бол уугаад дуусгах хэрэгтэй тий. За. Заавал дуустал уух хэрэгтэй. Яаж хийж байгаа дуусгах тий. Одоо бол буцаад Өлзий рүү очно гэсэн юм байхгүй. Өнөөдөр чи буцаад. За, дуусгалаа. За, баярлалаа. За, баярлалаа тий. За, Өлзийгээс бас найздаа баярлалаа гэж хэлэх тий. Чи бол миний найз. Энэ хоёр мэдэхгүй. За, 3 дугаар үеийн маань шийтгэл бол ерөнхийдөө 3 дугаар үеийн маань энд хүрээд өндөрлөө. Дараагийн үеэрээ тэгээд болцоо. Энэхүү тэхүү цэнгээ нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үе эхлэхэд бэлэн болоод байна. За, дөрөвдүгээр үе за мэдээж найсаа туссан тий. Манай Баатарлаг Эрдэнэлэг за ямар вэ? Бас гэж бодсон, тэгээд бас амархан байв. Амархан байлаа. За, тэгвэл Өлзийгийн хувьд. Миний хувьд аймар хэцүү юм байна. Дөрөв бас баахан юм ууж байгаа болчихсон болохоор. Аа. Тэгээд бас яг дуусна гэхэд бол арай л дийлэхгүй байна. Арай дийлэхгүй. За, тэгэхээр нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үеийн дүрмийг танилцуулъя. Энд тэгээд солгой гартай байгаа юу? Байна. Байна. Аа за. Тэгвэл энэ үе маань ямар үе вэ гэхээр халаастай бээлий. Халаастай бээлий гарандаа зүүж байгаад шаараар харилцана. Шаараар харилцана. Түрүүлж хагалсан нэг оролцогч нь шийтгэл. За, нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үе халаастай бээлий үе маань эхлэхэд бэлэн болоод байна. За, тэгэхээр за өмнөх шийтгэлийг гүйцэлдүүлсэн тий. Эрдэнэлэг маань за шууд гаргаад эхлэх хаа. Тий. Тий. Надаас хол яваа. Урдаас амж. За, тэгэхээр Цоомогийн ээлжин дээр хагалснаар Цоомоо маань шийтгэлэхээр боллоо тий. Тэгээ өлдөө жаваа заацсан байсан. Үгүй та нар чи би гэсэн. За, Цоомоо угаасаа одоо урд нь ганц тогтоо үлдсэн. Ганц тогтоонаас нь инкүү тэхүүгээ сонгоно тий. Шийтгэлээ авахдаа бол ер нь бол одоо бэлэн болсон тий. За, энхүү тэхүү. Ингээ. За, энхүүгээ өөрөө. Сайхан чангаар уншиж за. Бялуун дотроос гар оролцохгүй амаараа бөгж За за. За. Бялуун дотроос гар оролцохгүй амаараа гүйж болно. Романтик. Чи өсөж байгаа сте. За ерөнхийдөө ийм шиг юм аа бялуунаасаа идэхгүй. Зүгээр шууд нүүрээрээ дүрээд торт бүгжээ болох лээ. За тэгэхээр энэхүү тэхүү цэнгээ нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үед ялагдсан Цоомоо маань шийтгэлээ авсан. Энгийн гэснээр бялуун дотроос гар оролцохгүй амаараа бөгж олно гэсэн шийтгэлийг авсан байна тийм. За одоо бялуун энэ дотор чиний хайж олох ёстой бөгж байгаа. Гар оролцохгүй. Бөгж бол байгаа. Аа баталгаатай байгаа. Ерөөсөө идэж мэдэхгүй гэсэн үү? Чи идэхгүй зөвхөн бөгжөөл болно. Ол нас өсөд нүг. Наасаа наасаа. За энэ шийтгэлийн хувьд бол хэн нэгэнтэйгээ хуваалцсан, хэн нэгэн өмнөөс нь гэсэн байхгүй. Шийтгэл авсан хүн өөрөө. За шийтгэл авахдаа бэлэн үү? За эхлэе. Зүгээр дарч. За дарч за дарч. За дарч. Би дарчих юм. За дараа тэр нэрээ. Өөрөө бол арай жоохон зориглож өгөхгүй болсон юм тий. Пат пат пат. За. За одоо бөгжөө гол нь хайна инээдтэй болно тий. Гол нь бөгж олохгүй чи инээд байгаад байгаа гэсэн. Нүдэн дээр болох. За бас босч ирж харж байгаа тий. Үгүй байхгүй юм аа. Үгүй нэг байхгүй. Үз үз. Үгүй байхгүй. Үз үз. Одоо дараа Одоо яг нүрээ дараад үзвэл юм. Нүрээ дараад үзвэл юм. Нүрээ дараад үзвэл юм. Үгүй энэ биш үү за. За бөгжөө оллоо тий. За бөгжөө олсноор за шийтгэл маань дууслаа. За Цомоо одоо за шийтгэл маань ямар вэ? Бөгжөө ер нь олоход олсон сэтгэл ямар вэ? Их сайхан амттай. За эвгүй тэвгүй цэнгэт нэвтрүүлгийн маань дөрөвдүгээр үе маань энэ хүрээд өндөрлөлөө. Дараагийн үеэрээ эргээд уулзъя. Тэгэхээр энэхүү тэхүү цэнгэт нэвтрүүлэг маань өндөрлөх гэж байна. Манай хамгийн сүүлийн үе буюу манай нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Мартин Трейдээс оруулж Индонезиэс оруулж ирдэг Индоми гоймонгийн үе байгаа. Энэхүү гоймонг гар оролцохгүй амаараа уралдаж идээд хамгийн түрүүнд ялсан нэг оролцогч, идсэн нэг оролцогч нь Индоми гоймонгийн 7 хоногийн хэрэглээгээр шагнал авахар байгаа маа. Тэгээд ойлгомжтой шүү дээ. За ялагч тодорсон төгөлдөр эхнээсээ тайван байсан бол тийм. Бас яаж ч найзаас хамгийн хурдан идэх. За энэхүү тэхүү цэнгээн нэвтрүүлгийн маань хамгийн сүүлийн үе. Өндөрлөө энэ үед маань ялагч болсон төгөлдөртөө бас Мартин Трейдийн гарын бэлгийг гардуулъя тийм. За. Тэгэхээр энэхүү тэхүү цэнгээн нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. Бас нэвтрүүлгийн маань зорьж ирсэн та бүхэнд баярлалаа. Энэхүү тэхүү цэнгээн нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энэ хүрээд өндөрлөж байна. За бас нэвтрүүлгийн маань зорьж ирсэн та бүхэнд баярлалаа. За мөн нэвтрүүлэгтэй маань холбогдохыг хүсвэл дэлгэцийн доор байрлах утсаар бидэнтэй холбоо бариарай. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчдээ. Баярлалаа.